iOS 26 албан ёсоор хизээ гарах вэ гэвэл Apple-ийн сайт руу орох юм бол албан ёсоор бол одоо тавьсан байгаа. 9 сарын 15-ны өдөр За дахиад сайн байцгаана уу? iOS 26-гийн release candidate нэг хувилбар бол гарсан байна. За энэ хувилбар нь гарахдаа beta 9 суусан 3 дахь iPhone SE дээр үйлдвэрлэлийн системийн хэмжээ нь 742 GB-аар бол одоо ирсэн байна. За үйлдвэрлэлийн систем апдейт хийхээс өмнө 3519 GB сул зайтай байсан бол апдейт хийсний дараа 3491 GB болоод өмнөхөөс систем файл зай маань илүү зай бол эзэлдэг болжээ. За тэгээд үйлдвэрлэлийн системийн код нь гэвэл 23A340 буюу яг үндсэн үйлдвэрлэлийн системийн жижиг үсэггүй байгааг нь та нар анзаарж байгаа хаа хамгийн сүүлд нь бол саяны ивент дээр дурдсан эрүүл мэндийн одоо холбоотой зөндөө олон функцүүд бол дурддагдсан. Тэр нь бол одоо health application дээр бол нэмэгдсэн байна. Hypertension буюу одоо нэг цусны даралтай холбоотой одоо бас эрүүл мэндийн функцийн талаарх тайлбар нүүр нь бол ингэж орж ирсэн байна. Бас дараагийн холбоотой эрүүл мэндийн холбоотой функц буюу одоо унтахтай холбоотой яг нарийн мэдээллүүдийг харъя гэдэг бас юм sleep score гэдэг бас хэсэг маань одоо эрүүл мэндийн аппликейшн дээр бол нэмэгдсэн байх нэ. За хэдүүл Apple-ийн сайт руу ороод iOS 26 одоо release candidate яг юу агуулсныг хэдүүлээ Apple-ийн сайт руу ороо харах юм бол бас мөн адил маш олон засалтуудыг бол агуулсан байгаа. Эдрийг нь бүгднийг нэг бүрчлэн тоочоод явах юм бол угаасаа өнөөдөр дуусахгүй ийм их засалт ингээд орсон байна. Яг өмнөх developer beta 9 дээр бас маш олон өөрчлөлт одоо засч оруулсан шиг release candidate нэг дээр бас маш олон өөрчлөлт ингээд бас ингээд орсон байна. Үйлдвэрлэлийн систем болгон дээр benchmark оноог нь бол яриа явж байгаа. За энэ удаагийн benchmark оноо дээр л их сонирхолтой зүйл болсон. Алдаа гарсан. За single core score нь 2270 дундч авдгаас илүү авч чадсан бол миний multi core score бол 4206 оноо дундч авдгаас бол доорх оноо бол авсан. За тэгээд GPU оноо маань хүртэл 14735 гээд бас дундч авдаг оноосоо бага оноо авсан. Намайг үздэг хүмүүстээ зориулж Discord сервер бол нээсэн. Тэгснээрээ та нар хоорондоо юм бичих боломжтой болсон байгаа. Тэгээ би биентэйгээ гоё нээлттэй бол харилцаж байгаарай. Тэгээд Discord маань нэгтгэхийг хүсвэл description хэсэг дээр линкийг нь тавьсан байгаа. За тэгээд намайг яг энэхүү release candidate-ний хувилбарыг суулгасны дараа миний батарей бол угаасаа бүр маш хурдан бол муудаж гин бүр нүдэнд мэдгцгүүц нүдэн дээр хувин шууд ингээд буураад ийн. Тэгээд яалтчгүй Арсын хөлбөрөнд гинт яагаад юм болчих би гайгаалan тэгээд бетануудын зүгээрээс бол Арсын хөлбөр дээр тэгээд гинт юм батарей ингэж муудах гэж. iOS 26 албан ёсоор хизээ гарах вэ гэвэл Apple-ийн сайт руу орох юм бол албан ёсоор бол одоо тавьсан байгаа. 9 сарын 15-ны өдөр iOS 26 маань олон нийт цацагдах албан ёсны хамгийн ихний хөлбөр буюу iOS 26.0 маань ингээд бол гарч эхлэх нэ. За тэгээд яг одоо ингээд ивент тусан өдөр болж гин. Тэгээд ойролцоогоор 6 хоногийн дараа ер нь бол одоо iOS 26 маань албан ёсны хөлбөр гараад тухайн үед яг одоо би бүх үйлдвэрлэлийн системийнх нь бүх юмыг нарийн ярьсан яг баадсан хамгийн том бичлэг бол тухайн үед яг үйлдвэрлэлийн систем цацагдах мөчид яг зэрэг YouTube сувг дээр бол бичлэгээ бол тавих болно. Тэгээд тэр хүртэл баяртай.